Үндсэндээ бид нэг ковидыг бол дотооддоо алдаад нэг жил. За ер нь дэлхийд даяар цар тахал нүүрлээд ингээд нэг хоёр дахь жилээ үзэж байна. За манай улсын хувьд тэр дэлхийн нийтийн хувьд хамгийн их одоо ойрын үед тулгамдсан бөгөөд хөдөлмөрлөх хүчний асуудал дээр нөлөөлж байгаа хүчин зүйл нь бол энэ цар тахлын асуудал болж байна. За цар тахалтай холбоотойгоор энэ ажиллах ялангуяа энэ гадаадаас ажиллах хүч авах асуудал, хөдөлмөрийн зах зээлийн харилцаа үнэлэмжийн асуудал дээр их тийм дэлхийн нийтийг амарсан юм үйл явцуд явагдаж байна. Ер нь бол энийг бол хамтдаа даван туулна. За зарим улсууд ер нь дийлэнх улсууд бол ер нь хилээ тусгаарлах хаах. Тэгээ болж өгвөл одоо ч нэг хүнжлийнхээ хэрээр хөлөөж ийн гэдэг шиг ийм байдал төрж байна. За нөгөө талаар бүх нийтийн засгийн газрууд болон төв банкуудын авч байгаа арга хэмжээнүүд бол за бэлэн мөнгө их халамжийн бодлого дээр бол их мөнгө зацж байна. Зацсаа манай улсын хувьд ч бас. За энэ бол инфляцтай нөлөөлж байгаа. Нөгөө талаар хөдөлмөрийн зах зээл дээр их нөлөөлж байна. За би саяхан нэг нойтон жилийн дэлхийн эдийн засгийн форумын гүйц захирал хүний бичсэн нэг саяхан ном уншлаа өнгөрсөн 7 хоногт. Тэгээ тэр ном дээр бол нэг сэрэмжлүүлэг өгсөн байна. Тэр нь бол энэ цар тахлын үед засгийн газар ба төв банк хамтарч ажиллаж ээж энэ хүндрэлийг давнаа. Өмнөх шиг төв банк нь засгийн газраасаа хараа тусаар бие даасан байх бодлого дээр бол зарчмын өөрчлөлт орж байгаа гэдгийг бол хэлсэн байна. Ингэжээж бол давна гэж. Тэгтээ энэ процесс удаан үргэлжлүүл эргээд тухайн ус орноо бол алнаа, хорлоноо гэдгийг бас сануулсан байна. Өөрөөр хэлбэл энэ хоёр хамтарч болохгүй, сүлбэлдэж болохгүй хоёр институц хоорондоо ингэж хэлхэлдээд удаан ухац явбал энэ бол харин ус орноо ална шүү гэдэг ийм сануулгыг бол өгсөн байна. Ийм хандлах ч бас байна. За энэ удаан хоршлын үр дүнд юу болж байгаа гэхээр халамжийн бодлого бол тэлж байгаа. Манай улсын хувьд ч гэсэн одоо хүүхдийн мөнгийг нэмэгдүүлэх, удаан хугацаагаар төлөх, за түлш одоо цахилгаан дулааны мөнгийг төрөөс даах энэ одоо бодлогуудыг бол бас явж байгаа. За энэ бол үр дүнгөө өгж байгаа. Тэгвэл энэний нөгөө талын сөрөг үзэгдэл юу болоод байна вэ гэхээр амд нь нөгөө нэг халуун хоол хийж өгсөөр хагаад ажил их хөнгө болчихлоо. За би одоо сонссон мэдээл үнэн байна уугүй юу? Энэ одоо архитарс үйлдвэрлэдэг компаниудын орлого жилийн дотор 2 дахин өссөн гэдэг юм. Нөгөө халамжийн бодлого чинь ерөөсө ходоод руу архи хэлбрээр ороод ерөөсө бүгд архичин хэдэн жилийн дараа ажил их хүн багахгүй. Ингээд нөгөө нэг цар тахлын дараах хөдөлмөрийн зах зээлийн нийгмийн ийм бүр нэг том аюул учирч байгаа юм биш байгаа да. Энэ дээр нь гадаадаас ажиллах хүч бодлогын одоо зах зээлээ нээж байгаа юм биш байгаа да. Дотроо ажиллах юм болтохгүй гэдэг. Тэгээ сүүлдээ бид нар чинь нэг баян татгалан арабын улсууд шиг нэг гаднаас ажиллах хүч авч ажиллаа хийлгдэг өөрсдөө баахан төр засгаас нэг халамжийн мөнгө авч амьдэрдэг ийм улс болчих юм биш байгаа да. Гэсэн юм асуулт байна. Баярлалаа. За, нийгмийн бодлогын байнгын хороонд дарга мөнхөөгийн оюун чимэг гишүү асуултанд хариулнаа. За, ажлын эсгийн ахлагчийн хувьд хариулъя. Бас манай бусад гишүүд нэмж дэд ажлын эсгийнх нь нэмж хариуж олно. Энэ хоёр гишүүн бол яг цаг үеийн маш чухал асуудал хөндлөө. Сүүлийн үеийн судалгаануудаас харахад манад яг халамжинд илүү шүтээд ажил хөдөлмөр хийх хүмүүс байхгүй болсон. Барилгын салбар, одоо энэ дэд бүтцийн салбарууд бол ерөнхийдөө зогсон байдалтай болох хандлага руу орчихсон. Зохимос аль болохоор богино хугацаанд нэг тодорхой хэмжээний мөнгө олох тэр тал руу явдаг. Жишээлбэл сүүлийн үед жишээд самранд яваалт тэр нь өөрөө амьдралын орлого мөн хүүхдийн мөнгө аваад эсвэл би халамжинд хамрагчийн дэс ажил хөдөлмөр эрхлэх сонирхол нь бол маш буур
дуурсан байгаа тул учраас бид бодлогын чухал арга хэмжээ авах бол зайлшгүй шаардлага байгаа юм аа. А энэ хуулийн тухайд бол 2001 оноос хойш одоо өөрчлөгдөөгүй, өнөөдөр бол яг цаг үеийн нөхцөл байдлаа дагаад яг сая таны хэлсэн манай улс одоо энэ цар тахлын нөхцөл байдал, энэ ирээдүйн төсөв, мөн ирээдүйн 5 жил энэ төлөвлөгөө урт хугацааны юм аа бодоход ажиллах хөдөлгөөнтэй холбоотой энэ бодлогодо маш богино хугацаанд арга хэмжээ авах зайлшгүй шаардлага байгаа учраас шинчилсэн найруулгаар оруулж ирж байгаа юм аа. Энэ зөвхөн гадаадаас ажиллах хүч авах биш, бас гадаадад ажиллах хүч гаргах энэ бодлого хоёр цуг явж байгаа. Жишээлбэл манад одоо Япон улсаас гэхэд дадлагч юм ажилтнаар авах сонирхол бол сүүлийн жилүүдэд нэмэгдсэн. Тэгээ манахаас одоо бидрэрт яж байгаа сүүлийн судалгаар гэхэд Япон руу гарсан хүмүүс Солонгос руу яг албан ёсоор ажиллая гэхээр ингээ гарж байгаа хүмүүсийн тоо бол жишээ нь 14-с 20-20 оны хооронд бол 2020 он хүртэл нэлээд нэмэгдсэн. А тэр хэмжээгээр бас улсын тэр хүмүүсийн чадах, үндэсний хүний нөөцийн чадах нэмэгдсэн ийм үзүүлэлт бол байгаа. А нөгөө талаасаа таны хэлж байгаа барилгын салбар, газрын тос, төмөр зам, за бусад бас энэ уулуурхайн чиглэлээр гадаадаас ажиллах хүч авах ийм нэн зайлшгүй шаардлага байгаа учраас засгийн газраас хөдөлмөрийн зах зээлийн нийлүүлэлт эрэлт хоёрыг дээр тулгуурлаж ийж ажиллах хүчийн тоо, квот хэмжээ, салбар дээр хязгаарлалт тогтоох бол тогтооход энийгээ бол жил бүр ингээд гаргаад явж байгаа. Тийм учраас энэ дээр бол тийм хүний нөөцийн ялангуяа дотоодын хүний нөөц энэ ажиллах чадвар хөдөлмөрийн зах зээл сөрөг нөлөөлөл үзүүлэх үү гэдэг биш, харин эргэн нөлөөлөл үзүүлэх ийм шин заалтыг бид нар бас оруулсан байгаа. Жишээлбэл энэ дээр ийм заалт байгаа, түрүүн бас хэлсэн одоо 30% нь тийм ээ гаднаас ажиллах хүч ажил олгогч гадаадаас ажиллах хүч авж байгаа бол дагалдах маягаар ажилгүй одоо Монгол хүмүүсийг 30% нь дагалдуулна гэдэг заалт жишээлбэл анхудаага энд бид оруулж ирж байгаа. Энээс гадна жишээлбэл нэн чухал салбар байгаа. Одоо жишээл совилогч, эрүүл мэндийн салбар, боловсролын салбар, за шинжлэх ухаан, IT технологийн салбар дээр үндэсний хүний нөөцийн чадах маш чухал байгаа учраас энэ дээр гадагш нь гарахтаа хязгаарлалт тогтооё. Харин гадаадаас бас энэ төрлийн мундаг мэрэгчлэлтнүүд орж ирвэл бид нар зардлын төлбөрөөс хураамжаас чөлөөлөх энд нь засгийн газарт нь эрхийн нөхөх гэх мэт уян хатан ийм бодлогуудыг оруулад явж байгаа гэдгийг хэлээ гэж бодож байна. Энэ гадаадаас ажиллах хүч авж байгаа компаниудын тухайд жишээлбэл 2020 онд 26 тэрбум төгрөгийн ашиг олсон байгаа. Энэ мөнгө өөрөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан дээр очдог. А энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан эргээд ажлын байрыг дэмжих, ажилгүй иргэдийг ажиллаар хангах, сургалтанд хамруулах, жижиг жижиг төслүүд хэрэгжих гэх мэт бас энэ ажлын байрыг дэмжсэн ийм зөвлөлдөр бас явдгаа. Тэгэхээр энэ дээр бол аль аль талд нь маш бодлогын чанартай арга хэмжээнүүд авч байгаа гэдгийг хэлье гэж бодож байна. Баярлалаа.